За, нямдар сайд оруулж байгаа асуудалт бол хэд хэдэн асуултууд байна. Яг бид үндсэн хуулийнхаа нэмэлт өөрчлөлтөнд хөгжлийн бодлого тоо байна. Хөгжлийн бодлогын тогтвортой байна гэдээ оруулсан. Хөгжлийн бодлого төлөвийн тухай хуулиндаа бас өөрчлөлт оруулах та явж байгаа. Тийм учраас нь хөгжлийн яам байх ёстой гэдгийг бол бас дэмжиж байгаа юм. Гэхдээ оруулж ирж байгаа энэ төслөөр харахад бол бас бидний хүсэн хүлээж байгаа үр дүн бол гарахааргүй л байгаа юм. Тохиолдолд хөгжлийн яамны бүрэрхэн асуудал дөрвөн асуудлаар хязгаарж байна л да. Цаана одоо ядаж ил энэ концепт холбоотой асуудал, гадаадын зээл тосомжийн нэгдсэн бодлогын асуудал, төр хувийн хэвшлийн асуудал, хөнгөн хүнд үйлдвэрийн нэгдсэн бодлогын асуудал, ажлын байр нэмэгдүүлэх, ядуурлыг бууруулах бодлого эдрэгэд энэ макро эдийн засгийн холбоотой асуудлууд энэ яамны эрхлэх асуудал ормоор байгаа маа. Тэгээ энийг одоо яагаад одоо ингэ дөрвөн зүйлээр одоо хязгаарлаж байгаа юм бэ? Ийм одоо засаг дээрээ сая яриаг юм болов уу гэж. Хоёр дахь асуудал нь гишүүдийн өргөн барьцсан хууль бол байгаа. За тэр хуулийн дээр бол нэлээд бас өргөн асуудал хамаархаар байгаа. Тэгээ гишүүдийн өргөн барьсан хуулийг энэ одоо хуультай нэгтгэж явах юм уу? Цаашдаа баянгийн хорооны дараа хариулах юм уу? Би бол нэгтгэхэд одоо явбал зөвхөн болов гэж бодож байна. Засгийн газрын өргөн барьсан хуулиар одоо ингээд үндсэн хуулиар чинь давхар дээлтэй сайд нэмэх боломжгүй дан дээлтэй сайд л байх нь л дээ. Тэгэхээр дан дээлтэй сайд нь хөгжлийн сайд хийгээд сангийн яамаа даваад асуудлаа шийдээд авах тэр бололцоо хэрэг байгаа болов та бүхэн харж байгаа юм. Хөгжлийн бодлого төлөвийн тухай хуулиар чинь хөгжлийн асуудлыг хэрхэлсэн байгуулах чинь бусад одоо яамдыг шууд одоо өдөртөн зохион байгуулна гэсэн үгсэхтэй хөгжлийн бодлого төлөвийн хуулинд байна шүү дээ. Тэгэхээр энэ дан дээлтэй сайд чинь ингэж одоо бас ажиллаж чадах уу таах уу яа тооцож байгаа юм бэ? Ядаж одоо давхар дээлтэй байж чад боломжгүй нэг шадар сайдын төвшөнд энэ асуудлыг авч үзэж болоогүй юм уу? Хоёр яам дөрвөн агент шинээр байгуулах юм байна. Тэгвэл биш төсөв оронтой шинээр бас нэмэгдэхгүй байх одоогийн байгаа бүтэц агентлагуудаа яам болгоо явуулах уу гэж бодож байна. Яг төсөв дээр шинээр одоо цоо шинээр нэмэгдэж ирж байгаа төсөв нь хичнээн тэрүүн төгрөг байна уу? Шинээр одоо бий болох оронтой нь хэд одоо байгаа вэ гэж энэ тоонууд хэлж өгөөч. Хоёр асуудал байна. Мэргэжлийн боловсрол сургалтын тухай хуулинд өөрчлөлтүүлээд мэргэжлийн боловсрол сургалтын асуудлыг боловсруулын сайд шилжүүлж байгаа юм байна. Яагаад одоо энэ мэргэжлийн боловсрол сургалтын асуудлыг боловсруулын сайд шилжүүлж байгаа юм бэ? Мэргэжлийн боловсрол сургалтын асуудалч дан одоо бас боловсролын сайдын эрхлэх асуудалч биш шүү дээ. Доороо ядаж одоо хөдөлмөрийн нийгмийн хамгааллын сайдд байлгадгүй юм аа гэхэд энэ хоёр талын одоо оролцоотой байхгүйгээр нэг талдаа болж асуудал шийдэгдэхээр бол энэ үр дүн гарахгүй. Боловсролын хуулиар чинь 12 жилийн боловсролтой болгоно гэж байгаа юм байлээ шүү дээ. Тэгээ мэрэгжлийн боловсролыг хөдөлмөрийн яамд нь үлдээгээд хүүхд тулгын 12 жилийн боловсролтой болгох юм бол 12 дугаар анги төгсөх хүүхдэн тэгээ мэрэгжлийн боловсрол нь тэр хөдөлмөрийн яам сургаас хаш явж болдоггүй юм уу? Энийг засгийн газар дээр хэр ярьсан юм бол төгсгөлд нэг асуудал байна. Хүүхд тарах үйлчлийн тухай хуулийг боловсролын сайд эрхлэх асуудлаас гаргаад хөдөлмөрийн хамгааллын сайд эрх асуудал шилжүүлж байгаа юм байна. Хүүхд тарах үйлчлэгээ чинь асармжийн үйлчлэгээ, халамжийн үйлчлэгээ таахан хараад байгаа юм уу? Эн чинь бол цэцэрлэгийн хүртээмж хөрөхгүй байгаа учраас л бага насны хүүхдийг цэцэрлэгийн үйлчлэгийг үзүүлэх үйлчлэгээ шүү дээ. Яагаад тэгэд энэ цэцэрлэгийн үйлчлэгээ үзүүлэх үйлчлэгийг асармж халамжийн үйлчлэгээ гэж үзэж хөдөлмөрийн хамгааллын сайд руу шилжүүлж байгаа юм бэ? Дан энэ чинь бол дан одоо асрамж халамжийн үйлчлэг биш шүү дээ нямдэр сайда. Цэцэрлэгийн үйлчлэгээ шүү дээ. Бага насны хүүхдийг цэцэрлэгт хамруулах үйлчлэгээ шүү дээ. Яагаад ингэж хөдөлмөрийн яам руу нэг хэсгийг нь шилж яваад нэг хэсгийг нь голоод хөдөлмөрийн яам руу шилжүүлээд байгаа юм бэ? Энэ асуудалтай тодорхой хариулт авъя. За 21 нямдэр цайд. Йоо дөрөвч асуудал шимаа дотор нь жишээн дээр хөрөнгө оруулалтын асуудал, худалдааны асуудал, төлөвлөлтийн асуудал гээд задлуул бас нэгэн хэсэг юмнууд орчихсан байх. Юуны тухайд бас их хурлын гишүүдийн санаачилсан үеийн төсөл байгаа. 7 сарын 2-нд бием цогт нарын гишүүд санаачилсан. За энэ төсөл дотор бас засгийн газраас сая өргөн мэдүүлсэнтэй зөвсөн төр хувийн хэвшлийн түншлэлийн асуудлыг эдийн засгийн яам шилжүүлэх гэсэн саналуд явж байгаа. Тэгээ энэ хоёр төслийг нэгтгэхэд их хурл дараа хэлэлцэх нь зүйтэй байх гэдэг дээр санал солилцсан. Гишүүд энэ юугаа
төслийг хэлэлцүүлэх гарах юм жаах байхаа. Яг одоогийн төвшөнд бол засгийн газар дээр засгийн газрын хуулийн шинжилсэн найруулгын төсөл боловсруулагдаад төгсгтийн шатанд орж байгаа. Энэ төсөл энэ намрын чуулганаар хэрэгжүүлэхээр бид нар оруулж ирнэ. Одоо энэ өргөн барьсан төслийг хэрэгжүүлээд нэг чиглэл гарах байх. Энэ чиглэл гарсны дараа тэр юуны шинжилсэн найруулгын төсөл дээр бас нэмэлт хөтөлбөрүүд хийгдээд нэг эцсийн хувилбар дээр тогтно гэсэн тооцоод ажиллаж байгааг та бүхэнд танилцуулъя. Ер нь сүүлийн нэг 30-40 жилийн түүхэн талаас нь авч үзэх юм бол хуучин социализм үед улсын төлөвлөгөөний комисс гэж байсан. Сайд нарын зөвлөлийн орлогч дарга тэргүүлдэг, сайд нараас аранг өндөр. За материал техникийн хангамжийн улсын ороо гэж байсан, бас улсын орооны эрхтэй яамдаас өндөр статустай. Ийм нэг бүтэц явж ирсэн түүх бий. Тэр үед улсын төлөвлөгөөний комиссар дэмжигдээг үеийн засгийн асуудал цаашаа засгийн газар төвөрөөний хурлын төвшөнд ордог ийм тогтолцоо байсан. 90 оноос хойш энэ тогтолцоо байхгүй болоод явж байгаад 12 онд эдийн засгийн хөгжлийн яам гэдэг яам байна гэдэг шийдвэр гараад тэр яам байгуулагдаад 14 оны 11 сар хүртэл явсан нэг түүх бий. Тэгээд татан бүгдсэн. Одоо энэ эдийн засгийн төлөвлөлттэй холбогдлолтой асуудал энэ 30 жилийн хугацаанд хоёр дахь удаагаа их хурлаар орж ирж байна. Эх хурлын гишүүд та бүхний асуудлыг тал талаас нь яриад эцсийн шийдвэр гарах үйлс төрийн эрхэн та бүхэнд байгаа. Эх хурл энэ асуудлаар хилдэж байгаад ийм эрхийг нэмнэ, энэ хэрэггүйгээд үйлс төрийнхөө шийдэл гаргачих юм бол засгийн газар биелүүлээд явчихна. Зүгээр гишүүдийн барьсан төсөлт бол шадар сайдын арангатай байхаар хийсэн юм байна лээ. Энэ асуудлыг хилдэлцүүлгийн явц та бүхэн харж үзэн байгаа биздээ эрхэн тавханд байгаа. Ер нь бол энэ арангийн талаар эдийн засгийн хөгжил бодлогын асуудал хариуцдаг энэ газар аранг өндөр байна гэдэгтээ миний хувьд санал нэг байгаа. 2-3 хувилбар байгаа. Одоогийн шатар сайд хариуцуулах нэг хувилбар байна. Шинэ сайдын шатар сайдын төвшин тавиад шийдвэр гаргах нэг хувилбар байна. За одоо за содмын чин зөрг гүшүүн тодруулъя. Ирээ оноос өмнө бол төлөвлөгөөний комисс арай өндөр байсан л да. Төлөвлөгөөний комиссын дарга нь сайд нарын зөвлөлийн орлогч, төлөвлөгөөний комиссын орлогч дарга нь Монгол улсын төрийн сайд гэсэн статустай явж байж хөгжлийн бодлогын төлөвлөлтийн асуудлыг авч явж байсан л да. Тийм бас уламжлалтай. Гурван асуулт хариулт өгсөнгүй дээ Нямдар сайд. Энэ яамдтай холбоотой, агенттэй холбоотой асуудлаар чинь хичнээн хүн яг одоо цоошнэр төсөв дээр сууж байгаа тэр төсөв хэдийн оронтгоны хэдийн хэдэн яг одоо хууч агентлагуудаар суурлыг явьж байгаа юм бэ? Тэр мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагыг яагаад боловсролын сайдас шилжүүлж байгаа юм бэ? Тэр хүүхд харах үйлчлэгээ та бүхэн хүүхд цэцэрлэгийн хүүхд түмүүжүүлэх үйлчлэгээ үзэхгүй асрамж халамжийн үйлчлэгээ үзээд хөдөрмөн ямар шилжүүлж байгаа юм уу? Энэ гурван асуудалтай хариулт өгөхгүй л байна л та. За Нямдар сайд. Ер нь нэг Төсвийн тухайд эдийн засгийн хөгжлийн яамны төсвөөр 4.3 тэрбум төгрөг, харилцаа цахим яамны төсвөөр 1.8 тэрбум төгрөг суулсан. За одоо бол нэг 30-40 хүнтэй энэ хоёр агентлаг ажиллаж байгаа. Төсөв тооцож оруулсан нь бол хөгжлийн яамныг 80 дорнтой,
цахим яам бас нэг 80 дурантаатай гэсэн ийм санал явж байгаа юм. Гэтэл явцын дунд зохицуулт хийх шаардлага гарах байхаа. За тэр юутай холбогдлоо асуудал мэргэжлийн сургалтын асуудал, хөөх тарах үйлчлэхний асуудал дээр бол энэ оруулж ирсэн асуудал дотор энэ байхгүй учраас би хариулмаргүй байна. Та бүхэн төсөв хэлэлцэх үедээ боловсролын сайд, нийгмийн хамгааллын сайд за нэмтэр цайд гүйцээ шаруулъя. Явцын дунд энийг сайн ярина үздээ. Засгийн газрын төвшөнд бол ийм юм яригдсан. Энэ мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн асуудлыг боловсролын системд нь буцааж оруулна гэдэг асуудал яригдаад дэмжигдсэн байдлаар санал урж ирсэн. Одоо ямар шийдвэр гаргахыг та бүхэн мэдэх цаг болж байна. Би хувьдаа энэ мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн хүнээс санал сонсох гэж байгаа бол Чинзүрэг сайд байхад энийг ер нь хөдөлмөрийн яамталд байлгуул яасан бэ гэдэг сандыг олон жил ярьж яж гарсан шийдлээ. Одоо буцаад ийм байдалтай болж байгааг бол энэ асуудлыг хариуцж байгаа сайд нар та бүхэнд хариулахын дээр байх гэж бодож байна. За одоо дандны юм шүү. Монголын дандны юм шүү.